60 орчим сая хүн амтай жаргалын орон гэгдэх болсон Азийн өндөр хөгжилтэй орнуудын толгой хэсэгт зүй ёсоор залраад байгаа Өмнөд Солонгост улсаас бахархам түүхтэй бардам монголчуудынхаа энх мэндийг асуун мэдчилье. Үндэсний контент хөгжүүлэгч 25 дугаар цуг телевизийн 21 мянга реалити шоу нэвтрүүлгийн 8 дахь цувралын 2 дахь дугаар эхэлж байна. Энэ удаа бид эх орондоо биш, өөр хоорондоо тулалдаж, өөр улсын иргэшээлд олон зуун жил зовсон улс болох Өмнөд Солонгост улсад 21 мянга реалити шоу нэвтрүүлгээ бэлтгэж байгаа. Харин оролцогчид маань Hyundai Residence гэх зочид буудалд ирсэн өдрөө байрласан 5 одтой бишч тансаг сайхан зочид буудал. Жижигхэн ч гэлээ дулаахан шалнаасаа халдаг технологитой тоглог өрөөндөө MUUJIG ADIYA хоёр эхний өглөөгөө өгтөн. Харин эхлээд хідүүлээ жүжигчин Мөөжигний өрөөгөөр зочлие. Би нөгөө нэг өрөөнийхөө шалны халаал нуулаад тавьдаг. Тэр үнийг нь юу хийчих. Унтраагаад унтчихчих. Жог даарч. Нэг ч юм гэсэн үнгүй байвал тэгэл. Мөнгөний тэлттэй яваа хүмүүс ч одоо тэгэл. Нэг ч гэсэн үнгүй байвал тэгэл баярлалаа л ирүү орхи. За өнөөдөр ч дадлав тэгтэй баха. Угаасаа одоо тэгээ шинэ газар очин шинэ хороол, шинэ дүүрэг те. Хөөш. Өнөөдөр чи харин юу вэ штт? Өчигдрийнхээ бол цэлмэг өдөр байх чинь вэ? Хамаагүй цэлмэг өдөр шүү. Гой. Цэлмэг өдөр ахаар сэтгэл сэргэнэ гоё. Нэг юм бүрхэг өдөр өчигдөр чинь тэгээ ерөнхийдөө мантай, бодонтай тэгээд энэ хотнуудын юм харагдахгүй гэсэн чинь өнөөдөр чинь энэ тэрүүг бага нисдэг тавг маахтай гоё. Харагдаад. Өнөөдөр харин тэгээд энэ хотон одоо бидний нэг байрлаж байгаа байрнаас жоохон холгоо очих юм бол арай өөр зах орж үзвэл бас тий. За тэгээд мацганы хөөгд яах вэ? Тэгээ би бодацаар дуусчихно. Бодатыг одоо арай жоохон сонирхолтой санагдаад байвал бүгнийхөө боломж өрөмжийг харж байгаад нэг кимчи аавна да. Тэгээ кимчидээ бодоод идэх юм уу? Бодаогоо өөр юу идэх вэ? Бодоол. Яг хөө тэгээд мөнгөний хөрөлцөө бол уулна дан сайхан гоё тэ буурцсан цэцэгт байцсан энэ гэл тиймэрхүү юмнуудыг аваал тэгэл гоё ачирлал дүүпүүтэй тэ тэгэл гоё дан ногоогоор одоо жишээ помидортой өндөгний шарын найж чагаад өндөг помидороор та санаа өглөөний мэд станер нам утсан байна. Нэг Монголоос хахад нааш ирэхэд аяг ихт баг 3 мөрөө гэд. Сэрч. Дөрөөс ирж хүн аавн сэрчихсэн. Тэгээ баг 12 өнгөрөөд унтсаад 2-3 цаг унтсаал. Аяар нэрвэрсэн. Бислээр тутуулж. За, өнөөдөр 2 дахь өдөр ажлын стыг ялцуулнаа. Одоо читрхай орой хөлдөг хоолоо халаж идээд. Тэгээд даалгавар хэр хүндий мэдхгүй. Тэгжээд одоо ажиллах газар дээр очил харна да. За аслаа. Би чин эрх шүү дээ. Адъяа чи зөрөгтэй байгаараа босороо. Жонроо. Найдэрөө. Хай. Одоо ингээд би бол 10 өдрийнх юм авсан. Мөөжиг бол 10 өдрийнх юм аваагүй хаа. Уут мутыг харахад нэг жижигхэн жоох юм. Өдрт нь авч байгаа. Цаачаа. Тэгээд би 10 өдөр нэг төрлийн хоол идэж чадна. Тэгээд юм болохоор мөөжиг бол өдөр болгон ондоо төрлийн хоол итгэл юм бодоод ах шүү лээ. Миний бодлоо шүү. Тэ хоол нь хараагүй. Ямар хоол хийгээд байгаа юм ч мэдэхгүй. Тэгээд өлцсөн мөнгө одоо би ингээ
Өдөр болгон 500 вон өрнө гэж. Тэгээ 500 вон өрөхөд би нэг 300 ингээ 13,000 вон л өрөх юм шиг. 13,000. Тэгээ 5-6 вон үлдээд мөөжиг одоо тэгээ ямар шоох юм хийгээд байгаа мэдэхгүй. Энэ хоолой ингээ орой хийгээд өглөө талаар нь ицсэн хадаа тэгээд тэмдэг л яваад штэ. Аим гой барцалда. Уугаад цаавал их сарж байна. Гоё юу хаа. Гоё таа. Өглөө нь усаа авах хэрэгтэй кофе ууц. Гол нь өглөөсөө 2 буцсан сууж хэрэгтэй байхгүй. Тэгтээ ер нь лаггүй амттай хоолцсон салтай нэг өдөрс ингээл дайны үед манай солонгосч ингээл хэлээс тээ өөр. Манай ч одоо юудан жаг юм биш үү? Окей, тэжүү ханаа зэрэгтэй асуусан баг. Тэжүү намайг хүүгүүд өгсөн гала амам нангаалаад ингээд дахан бацаад бодоор. Юу ч яа. Өдөрсөн дайны үед зовсон шүү дээ. Өнөөдөр тэгвэл хань тийм өөр захаар очоорой гэдэг чинь очичаасаа гэдэг чинь учрал дээр байхгүй. Нэг гарам юм байна уу гэж асуух гэдэг байхгүй. Хэрэг юм байна уу? Очоод би нэг ширхэг саримсгаа асуусан чинь үгүй. Хатгаад очижсэн утсан дээр мөнгө гэсэн чинь 15 мянга юу. Ван гэсэн. Хоног хэлээр юм багс. Бүдүүрхийн юм. Яагаад нэг саримсгаа өгдөг юм бэ? Өөртөө амар хэлдэг хүмүүстэй. Тий. Би уусаа юу? Хоолыг хомитой. Ойж. Гэртээ малтсан. Өөрөө нэг амт өдрөөр захмах явжаа. Хоолны амтлагч явжаа. Гэртээ ирж байгаа. Тэгээ сайн найзуудаа дуудаж байгаа ч. Эсвэл ах дүү нарыгаа дуудаж байгаа. Хоол хийгээд гоё шүү дээ. Биш нэ. Өөр загсаар энэ загс шарж шүлмэл хийх туртай. Тэгэл найзууд чинь загс хийж шалган байдаг шүү дээ. Амар их хэрдэг. Загсан их явах туртай. Барьж ирсэн ганц их загсаараа гоё амттай юм хийгээд олоолоо гоё хүртэл дэлгөө шүү дээ. Энэ загс чи юу н одоо спорт болсон. Тэгж хаа замрааг ингээ олноор нь алаад авах болсон. Тэгээд анд нэг 7-800 км явсан нэг 2-3 шигний юм барих авчаал зүгээр шүү дээ. Тэ? Хотлоо яриад авдаг гэдэг юм уус байдаг л үгүй шүү дээ. Хэдэн ширхэг аав шүү дээ. Тэгээд тийш явсан ганцаараа явна гэж байхгүй. Тийм болохоор 3-4 явна. Яг 2 ширхний юм аа. Гоё шүү дээ. Тэгээд тэрээс чинь сайх авчираад шараад өгөхөд гоё шүү дээ. Гэр орныхандаа. Одоо энэ миний энэ хийсэн маа энэ хоолыг олон солонгосчууд юу явах вэ? Дуурж хийх вэ? Ой. Сүмтада хямдхан. 4,500 оноор юу авчих шүү дээ. Нэг дахин аваад 3,000 оноор нэг гурал аваад 10 өдөр холж байгаа. Тийм бас ганцаараа уул хийж болох л байна. Цадби минь энэ бол амар их. Тэгээ өчнөөс шал ондооштой. Энэ жид одоо нэр гой кофе би эндээс авна гэж байна. За кофегаа уугаад сайхан сэргэж авч байгаа л ажиллаа гарна да. За өнөөдрийн ажлын төлөө урагшаа амжилт. 2 дахь өдөр урьдчилан сайхан амжилтсан. Өнөөдрийн 2 дахь өдөр ихний даалгавар 4 секунд дотор нэг бараа зарагддаг. За солонгосны гоо сайхны хамгийн алдартай бараа бүтээгдэхүүн зардаг юм дэлгүүрттэй бит хоёр одоо бараа өрөлт шүлүү. За тиймэрхүү нэг зүйл. Тийм. За эдгээр газар энэ байна. Натур
Натур паблик гэдэг. За. Өнөөдөр 2 өдөр ажил. Энэ ногоон гэсэн баха. Энэ айгу том дэлгүүр юм байл гэсэн. Энд бол секундэд 4 секундэд нэг бараа зарагдаж идэг. Тийм эрэлт хэрэгцээтэй амар. Энэ солонгосын одууд эндээс нэг гоо сайхны бүтээгдэхүүн авдаг юм байлаа. Тэгээ энэ дотор орж ажил хийнэ. Гэтэ нэг бодолтой хийхгүй хаа гэж бодчих. Яг нэг хэлгүй учраас ямар ч гэсэн гүрүш ажил хийх баха. Энэ одоо ингээ хан тэр чигээр ингээ амьд цэцгээр ярьсан. Энэ ЮНЕСКОд бүртгүүлсэн гэж ярьжсэн. Гоё яваас. Энэ чинь 21,000 реалити шоу нэвтрүүлгийн ивент итгэгч Nature Republic-ийн алдартай дэлгүүр шүү дээ. Эмэгтэй эрэгтэй арьс, бие, үс арчилгаа, нүүр будалт, нүүр цэвэрлэгч, маск гэд бүх төрлийн алдартай орчин цагийн тренд болсон гайхалтай эд шидтэй бүтээгдэхүүнүүдийг нэг дороос худалдаж авах боломжтой. Бүсгүйчүүд бидний дуртай гоо сайхны ертөнц гэж чинь энэ байна да. 나눠져 있는데 Энэ олон төрлөөс яагаад заавал энэ бүтээгдэхүүнийг танилцуулж байна гэхээр энэхүү бүтээгдэхүүн нь 20-50 насны, өөрөөр хэлбэл бүх насныхан зориулсан бүтээгдэхүүн. Бусад бүтээгдэхүүнээс ялгарх онцлог нь хавайн 715 метрийн гүний усаар хийсэн далайн 33 төрлийн эрдэс бодисоос бүрдсэн. Эхний бүтээгдэхүүн бол гуйжуулагч гэл. 2-7 хоногт нэг удаа хэрэглэхэд тохиромжтой. Цэвэрлэгчтэй адилхан боловч скрабаар арьсыг гуйжуулж бусад арьс арчилгааны бүтээгдэхүүнийг хэрэглэхэд бэлэн болгоно. Үүний дараа тонер хэрэглэнэ. Энийг бас нүүрээ угааж байгаа юм шиг нүүрэндээ жигд түрхэнэ. Түрхэхдээ хөвөнд баг зэрэг шингээж арчих байдлаар хэрэглэнэ. Ингэсний дараа эссенц түрхэнэ. Нарийн ширхэгтэй учраа арьсны нүх рүү гүн ордог. Энэ бол манай хамгийн их эрэлттэй бүтээгдэхүүний нэг. Саяны танилцуулсан бүтээгдэхүүнүүд өдөр тутмын хэрэглээнд илүү тохиромжтой бол энэ тусгай арчилгааны бүтээгдэхүүнүүд юм а. Эдгээр нь хөгшрөлтийн эсрэг бүтээгдэхүүн учраас алт хүн орхиодон агууламжтай, арьсыг торгомсог болгож цайруулах үйлчилгээтэй. Миний барьж байгаа энэ амплыг жилд нэг л удаа 4-7 хоног хэрэглэдэг. Энэ хугацаанд коллагены хэмжээг байнга нэмэгдүүлснээр арьсны үрчлэгийг багасгах маш өндөр үр дүнтэй байдаг. Энэ хүн орхиодоотой тос нь алтны агуулмж ихтэй тул арьсыг цайруулах үйлчилгээ өндөр. Нүүрэндээ нэмгэн түрхээд энэ массажны багажаар өргөж өгвөл арьсыг тайвшруулах, үрчлээ багасгахад илүү үр дүнтэй байдаг. Одоо манай 2 цагийн ажилдаа ханцуушун орно. Нэрээ Монгол Nature Republic-ийн албан ёсны салбар байдгийг бүсгүйчүүд минь дуусан л үсттэй. За, өнөөдрийн эхний даалгавар. За. Би одоо энэ 4 секунд нэг удаа бараа зарагддаг гэдэг энэ солонгосын алдартай брэнд. За энэ тэгээд дэлхийн олон оронд одоо брэнд л ингээ гарцсан. За манай Монголд бас албаас ороод ирсэн. Тэгээд би одоо чи өрөлт юм. Өрөлтийнхээ яхад төлөөр яг энэ өөрсдийнх нь хэлбэртэй ямаар нь энэ чи өрөлт хийж тавина гэсэн үг. За хамгийн гол нь энэ чи нэр 4 секунд зарагддаг ш. Нэр л үүдэн дээр нь хүмүүс шаадах юм билээ. Юунд кассан дээр нь бол зайгүй л хийж явах юм билээ. Жоох ингэхгүй бол нурах багталтай. Манай Монголд орцсон байгаа нь болохоор зөвхөн одоо арьс арчилгааны одоо бүх төрлийн юмнууд Монголд очсон. За албан ёсоор тэгээд борлуулагдаад эхэлж байгаа. За тийм юм байлаа. Тийш одоо манай чинь ирэмгүй сайхан өөрөө арчилдаг болчиход байгаа шүү дээ. Ялангуяа сүүлийн үеийн эмаалаг хүмүүс бол тийм ээ. Эмаалаг зарчилдаг. За ихний ажилттай. 2 өдрийн ажил. Гоо сайхны бүтээгдэхүүн. Энэ хавда эхлээд баг 720 гаруй салбартай гэж. Тэгээ Монгол бол саяхан орж ирсэн нэ.
За, энэ хахтар сүртэй юм байхгүй. Гэтэ яг хаяа нэг тосмос төрхнэ. Тэр чинь нэг хахтар сүртэй гэж хэрэлж үзээчгүй. Би юу нэ штэ. Алдах бол ирэхгүй. Яг өчтөр алдаа тэр мөөжгийн аманд ороод та алуулаа алдсан. Адъяа хэрхэн ажиллаж байгааг гитэн тагнах мөөжиг. Найзууд Өмнөд Солонгост ирээд өрсөлдөгч болсон нь энэ. Хэлсэн ингэ байж байгаа наач жинхэнэ юу. Нээ одоо өнөөдрийн миний өрсөн бараа бол жинхэнэстэй шажигн дөө. Хар багасаад 8 хэлээ штэ. За. Ундаа зарлаа. Тэгээд юу яалаа? Зах дээр арьс мэрс авдаг байлаа. Ноодор авдаг байлаа. Тэгээд ах махтаа туслаад л та. Одоо энэ солонгос залуучууд чи бүр өөртөө бүр амар анхаарал тавьд юм. Түрүү ингээл дэлгүүрлөө ингээл оронгууд гоо сахны бүтээгдэхүүн дэр нөө залуучууд нь ингэцэл болж байгаа байхгүй. Тэгээд бид байхгүй салхи шороо зүгээр сөрөөл авчих юм. За энэ нөгөө энэ чинчүүтэй нөгөө юм маань хаана байна? Мөөжиг харж байгаа шүү. Энэ чинчүүтэй баг. Яа. Хинаач хараагүй л дээ. Гоо харалтай одоо нөө мөөжигч ирээд шалгалт явагдсан штэ над дээр бас. Энэ түл ороо өвчих юм байна. Өдөржин хийвэл. Яг өдөржин хийлээгээд хэдэн дангуу болов тэгэл нэг 2 сая зүтер төрчихсөн. Яа тэр адийн нүүр мөрөнд юм төрөхөд их шүүхэн дараалцж байна. За тэгээд энэчнээс одоо зүгийн бал малтайнууд байхгүй. За энэчнээс гээд ингэж айдуусыг хүлээлгэж өгöd татаа тунгаадж жагаад эдүүсээ татаа тунгаадж жагаад дутууг нь аваад ирэх. За ингэ дууслаа штэ. Юу ах вэ? Ажлыг бол явуулсан штэ. 4 секунд нэг зарагдаг марагдаг гэж байсан шүү дээ. За энэ бол өөрчлөсөн ингэ. За дараагийнхаа маранд явлаа. За. Ингээд 21,000 реалити шоу нэвтрүүлгийн ивент итгэгч Nature Republic-ийн ЮНЕСКОд бүртгэлтэй үлгэрийн юм шиг ногоон дэлгүүрт 2 залуугийн хийсэн цагийн ажил дууслаа. Ажил хийвэл амд осноо гэж бэлгээ авна да. Сайн ажиллаа, баярлалаа. 감사합니다. 감사합니다. Энэ нь манай шинээр гарсан ургамлын найрлагатай эсэнц. 대박. Алт хүн ороход ойтой маск. За. Алсан маск амар гоё юм. Өдрийн тос. 이거 Адойтой чигшүүлэгч гээл. За. Алааштай. Алаа. Аква усан сүртэй тос. Чигшүүлэгч. За алсан. Сайн ажилласан баярлалаа. 감사합니다. Nature Republic гэдэг юм Солонгосын энэ алдартай том брендийн дэлгүүрт ажиллаа. Тэгээд энэ бас дэлхийд даяар 720 гаруй салбартай гэж хэлээ. Тэгээд манай Монгол саяхан нэгдсэн байгаа. Тэгээд яг энэ дотор байгаа бүх бараа бүтээгдэхүүн нь Монголын салбарт бас байгаа. Тийм учраас нөө нэг зөвхөн бүсгүйчүүд биш те. Залуучууд маань ч гэсэн бас арьс ашигlaanda өөртөө анхаарал тавих хэрэгтэй хаа гэж бодож байна. Солонгос бүсгүйтэй инээмсэглэн зураг даруулах ADIYA. Цагийн ажлын урамшууллаач хүртлээ. Атаархмаар юм а. Ямар гоё бүтээгдэхүүнүүд авчваа. Өнөөдрийн битэр 2 дахь өдрийн эхний даалгавар. За тэгээд энэ Nature Republic чинь брендинг Nature Republic чинь брендинг гоо сайхны брендинг дэлгүүрт ирж ажиллаж хийсэн. Тэгээ биднээсээ ажлын хөлсөнд арай хатчихсан юм хүчиг шиг боллоо. Надад бол одоо жишээлбэл энд байгаа бүтээгдэхүүнүүдийн үнийн харьцуулах нь бас боломжийн үнэтэй. Тэгээд бас тэрнээс ингээл 4-5 брендийг бид нар тэгээд өгч чинь. Битэрийн хийсэн ажил бол тийм амар сүртэй байгаагүй. Гэтэ яг бас ингээд одоо нэг гид садралан бичигсэн чинь яаж нүүр цэвэрхий явъя гэж бодож ш тий. За тэгээд
Яг энэ хүү Natural Public бол манай Монголд бас байгаа. Тэгээд Монголд байгаа залуучууд, бүсгүйчүүд энэ байгаа бүх хэрэгцээний сайхан бүтээгдэхүүн бүгдээрээ байгаа учраас бас очиж хэрэглээрэй гэж хүсэж байна. За, 감사합니다. 감사합니다. Солонгосын одуудын үсгэлэнтэй сайхан харагддаг нууц 18 оронд үйл ажиллагаагаа явуулдаг Natural Republic шүү дээ. Түрүүн хэлсэнчлэн Монголд дэлгүүр нь албан ёсоор үе хаалгаа нээсэн. Энд байгаа гоо сайхны бүхий л бүтээгдэхүүн манад байгаа гэсэн үг. Бүсгүйчүүд бидний заавал очих ёстой дэлгүүрдээ. Саяноос Солонгос бүсгүйчүүд арьс арчилгаанд 10 алхам хэрэгэлдэг гэсэн. Тэрийг л мэдээд авмаар байгаа юм да. Бидний даалгавар үргэлжлэж явж байна. Бид одоо энэ ч Солонгост кофе шоп ажилладаг тийм эмэгтэй хүний бүсгүй те эмэгтэй энэ одоо ажил руу явж байна. Тинчээ кофе шопд ажиллах юм шиг байна. Тэгээд энэ болохоор залуучуудын юу юм бэ? Бодом юм байна. Мяндун гэдэг. Энд бол тэгэл бүхэл одоо залуучуудын өмсөж байгаа, зүүж байгаа брэнд хувцснууд энд бол тэгэл бүх юм байд юм байна. Үз харах юм их байна. Тэгтээ даанч ажил ихтэй байгаа учраас харж амжихгүй байна. За тэгэл одоо ингээд кофе шоп ажиллаа юм даа. Солонгос улс бол ер нь бол 50 сая хүн амтай юм байна. Тэгээд хүний хөл хөдөлгөөн бол маш их. Тэгээд Солонгосын одоо өнөөдөр чинь нэлээ хүүтэн биш. Тэгэх чинь одоо Солонгос эмэгтэй хүмүүс ихэнх ингээд доогуур ингээд шилэн дэх готой тавч өмсөж явж байгаа. Энэ яагаад ингэж явд юм бэ гэдээ асуусан чинь биднээс чинь хөрх харагцсан тул дарах бол хамаагүй гэж ярьд юм байна. Тэр хардаа ингээ харангуй ингээ дээгүүрээ күрдэхтэй тэгээ доогуур ингээ шилэн дэх готой ингээл явж шít. Бид их чинь ч юм бөрөө хамаагүй гэдэг юм өмсөж даарц явж. Тэгээ дараагийн даалгавар явж. За тэгээ бид нар одоо энэ Сөүлийн одоо хамгийн их тийм одоо хөдөлтааны гудамж гэж хэлэх юм да тий. За энэ ч нь одоо тэгээ нөгөө брендийн дэлгүүрүүд байдаг. За энэ чнээс нь их залуучууд нь сугладаг. Эцээс хувцснаар авдаг ч юм уу тий. Дандаа брэндүүд байдаг тийм гудамж юм байна. Тэгээ нэрийг нь бол мэдэхгүй байгаад. Тэгээ үнэхээр хөл хөдөлгөөн ихтэй. За хансан таврын уртлын тийм газар гэдэг газар явж байгаа юм байна. За тэгэл явахтай тэгэл юм сонирхоод явж ш тэгэл ерөнхийдөө эдгээр хүмүүсүүдийн бага байдлыг ажих маягтай л сонин ингээд эмэгтэй хүмүүсүүд нь доогуур нүсгий явах юм. Ингээд дээгүүрээ ингээд юм өдөн курсчиг өмсчөөд тэгсэн хэрнэ доогуур ингээд таавчтай бүр хөл нүсгий таавчиг өмсөөд тэгээ яваад байна. Одоо бид нар чи ингээд дарк баяртай байж гэх шин. За тэгээд ийм гудамжаар явж байгаа. Тэгээд дараагийн даалгавар руу очиж саяны даалгавар бол ялбархан бөгөөд хийсэн ажлаас их шагнад авсан даалгавар байлаа шүү дээ. Энэ нэг юм өвөө шин үндснийх нь хувцастай одоо яаж байгаа юм бол бас даац. Тэгээд зураг авахчиг гэсэн тэгээд зураг авахч бол урдаас аяг бол воо нэхэж магадгүй баг. Тийм багтай. Селфи хийх гэхээр урдаас мөнгө нэхэж магадгүй. Тэгвэл нэг 21 мянгаас үлдсэн хэдэн төгрөгөөс өгөх болж шít. Нөгөө Wi-Fi ороод ирлээ. Одоо яг энэ хараа ингэ явж байгаа миний хажууд явж байгаа. Дээгүүрээ юм цуцаа хараалттай доогуур ингэ явах юм. Тэр одоо тэр явж шít. Дээгүүрээ амар гоё ингэ цуцаа доогуур ингэ нүцгэн шалтын хүн манайхан ч болохоор доогуур гэдэг. Эдгээр чинь эдгээр боллоо. Эдгээр үнэхээр дороостой daardгүй хүмүүс өгөөд гутлын амар үнэтэй юу. Тэг гутлавч чадахгүй нөө. Эргэн тойрон далай тэнгисээр хүрээлэгдсэн Өмнөд Солонгос. Агаар нь шийглэг, уур амьсгал нь дулаан. Манайд бол идж авар тачигнаж байгаа. Өвгөл хэрнээ намар шиг л байгааз. Уур амьсгал нь таатай сайхан юм аа. Солонгосчуудын гар утас бол зүгээр биенийх нь нэг эргэтэн шиг байдаг. Бүгд гар утас барьдаг.
Тэгээ гар утсаа мөнгө юм ажилттай. Нөгөө нэг амьд хэрцээ мэрцээ гэдэг шүү дээ. Тэр бол энэ ч баг байхгүй болсон юм. Тэгээ нэг газар оронгод бүгдээрээ л нэг юм. Метронд одоо Wi-Fi бол зүгээр хаасаагүй. Очсон бүх газар. Тэгээд одоо энэ метронд чинь 4-5 Wi-Fi байгаа байхгүй. Тэгэл мэдээлэл бол хаанаас хинэл хинтэйгээ холбогдож болно. Адъяа маань бусдыг хэлэлтгүй өөрөө ч уцаа маажиж эхэллээ. Өөр юу ч хийх втэ. За өглөө идсэн болж одоо ширгээд алга болсон. Айгоо өсч шоо. Өсч. Өдөр оройнхоо хоолны шүлийн арай хийнэ. Маргааш өглөө ахиг үлдэнэ гэсэн үг шүү дээ. Өчтөр нөө шүлийн жоохон багтаалцсан болохоор өглөө осон шүл мүлэн байхгүй болоод гэл пал юм болсон байсан. Өнөөдөр жоохон юу яана? Шүлийн их юм. Шөлөөр цалж төлөөр байжнаа гэж. За ингээ метроос суугаад энэ метрогоор бид нэр 4 буудлал яваад 3 буудлаа 4 төтөөрөө буугаад дахиад 3 буудлал яваад тэгээд энэ ч очих юм. Тэгээд энэ метроны энэ карт эднээсээ бол нэвтрүүлгийн хамт олон уран бүтээлчдийн зүгээс авч өгч байгаа бүдээсээ битэрийг суулгаж байлаа. Түүнээс биш энэ 7 буудлал дэрж очихын 32,000 вон бол битэрийн 21,000 юу ч хаашаа. Метроны ч мөнгөнд өгөхгүй тэгээд тэгэхээр энэ нь нэвтрүүлгээс авч өгч байгаа. Өөрсдийн юунаас 21,000-аас метроны наслаар аваагүй. Тэгээд бидний студийн ивент тэгш ингээд авч өгч байна. Тэгээд ингээд метрод явж байгаа. Тэгээд ерөнхийдөө бол одоо манай энэ 21,000 шоу төлөвлөгийг нийт ивент гэж хамтарч ажиллаж байгаа байгууллагуудаа бол 24 дугаар суугт телевиз бол энэ 6 багийн нийт уран бүтээлчдийн өмнөөс баярлалаа гэж хэлмээр байна л да. Тэгвэл Евроос адилхан уран бүтээлч юм. Ер нь уран бүтээл хийхэд бол энэ уран бүтээлчдийг дэмжиж, энэ уран бүтээлийг дэмжиж ингэж өгдөг хүмүүс бол ялцгүй юм гэдэг шиг спонсорууд байдаг. Тэгээ одоо энэ бас олон хүмүүсүүдийг бас ийшээгээ явуулах, ингээл бүхэл талаар нь дэмжиж хамтарч ажиллаж байгаа нийт байгууллага ивент тэтгэгч нарт нь одоо уран бүтээлчдийн хүмүүс баярлалаа гэж хэлье. Ер нь бол тэгэл яг ажил зугаалах сайхан л шүү дээ. Сайхан явж байгаа. Одоо би ч өнөөдөр нэвтрүүлэх болохгүй бараг зугаалга болгоцсон юм шиг. Хөрхийг ядртын багтаа иргэн тойронд унтсан хүмүүс л энэ их цуг талаа юм толгой тохиол. Өнөөдөр өнөөдрийн манай даалгавар дуус энийг хийгээд дуусгах уу яах вэ мэдэхгүй л байна. Түрүүн зүйлс яах вэ? Дуусчих юм бол хөдөлთა авалт хийгээд тэгээд боломж өгдөг бол эртхэн уралдаар боломж өгөөдөг бол тэгвэл бас нэг аяг удаа ичмээр санагдаад явчих чинь. Жохоо явсан чинь. Энэ өдрийн 2 дахь ажил Өмнөд Солонгост нэгэн бүсгүй анхны Монгол кофе шопыг нээн ажиллуулж байгаа гэсэн. Тэр нь кафе Номадс. Сайн байна уу? Мөн хэрэг. Сайн явж байна уу та? Сайн явж байна. За. Өөрөөс нэг даалгавар авах хэрэгтэй юм байна. Аха, юуны түрүүн тавтаа морил манайх Солонгос нэгдсэн анхны Монгол кофе шоп байгаа. Тэгээд энэ оны 2 сард үйл ажиллагаагаа эхэлсэн. Тэгээд Nomad's хэмээх кофе шоп байна. Тэгээд танд даалгавар гэх юм бол манай ийм хямдрлын купон гарсан байхгүй юу? Тэгээд энийг одоо энэ оюутан залуучууд Солонгос хүүхдүүдэд тарааж өгөх тийм даалгавартай байгаа. Шууд байх юм шүү дээ. Аха, тэгээд 10 минутанд 20 хүнд тараах хэрэгтэй байгаа юм шүү. 10 хүнд за 20 шиг юм биш үү? 10 минутын дотор. Аха. Би танд 20. За манай хоёр даалгавар хийсэн өнөөдрийн. За энэ бол урамшууллын манай нэвтрүүлгийн зүгээс өгж байгаа. За 50% урамшуулт байгаа. Окей, нэг Сайхан мэдлэл өгөхөд бол ерөнхийдөө нөгөө хямдрлын шуурчаас ер нь хүмүүс бол авах сонирхолтой. Гэхдээ яг нөгөө юу гэдгийг сайн хэлж өгөхгүй бол ойлгохгүй хайчдаг байхгүй юу. Тэгэхээр хаюулж өгөөсөө болохгүй гэх юм уу?
Тэгш хайрын болч тээ. Аха. Тэгээ та өгтөө одоо юу гэж одоо солонгосоор хэлэхээр юу гэх юм? сайн байна уу? Энийг 안녕하세요. 안녕하세요. 쿠폰입니다. 쿠폰입니다. 아하. тэгээд айгу тод хэлж өгөхөд болно. 안녕하세요. 쿠폰입니다. За, яагаад даалгавар бас гарах үлээ. За энэ адьяа орж ирээгүй юм байна шүү дээ. За би 14 цаг 34 минут. За би Доош боход 35 болох юм дээ. За бараг 35 болох юм байна. Тэгэхээр би 14 45-д орж ирнэ. амжилт хүсье. За. 안녕하세요. 쿠폰입니다. За нэг 10 минутанд амжихгүйг мэдэхгүй байна. Оюутан залуучууд л сайн бай гэдгсэн баггүй юу? 안녕하세요. 쿠폰입니다. За камераар хүмүүс хутаагаад байгаа юм шүү. 안녕하세요. 쿠폰입니다. 안녕하세요. 쿠폰입니다. 짜치대 타나. 자, 이 쌈 들어가래. 이수 홍구. 안녕하세요. 쿠폰입니다. 쿠폰입니다. 자, 이 치스테 차같이 되는 거예요. 안녕하세요. 쿠폰입니다. 감사합니다. Ихэвчлэн чихвчтэй яваад байна л да. Тэгээ чихвчтэй хүний урдаас юм яриад ирэхгүй бах те. Чихвчгүй хүмүүсийг сонгох гээд. За энэ хоёр чихвчгүй. 안녕하세요. 쿠폰입니다. 자. 안녕하세요. 쿠폰입니다. 쿠폰입니다. 사크시. 내가 된다. 우치대 주식. 자, 또 사가. 히트면 좋지만. 가고 2분 7분 2분 있으면 쉬어. 자, 이식 영나. 안녕하세요. 쿠폰입니다. 쿠폰입니다. 안녕하세요. 쿠폰입니다. 쿠폰입니다. 빛이 사임시야 이런. 사오거든 없어 위신. болом지. 안녕하세요. 쿠폰입니다. бүгдээрээ чихвчтэй. Ирүү чихвчтэй. Аюу чихвчтэй. Болцоо оюутан залуучууд гэсэн болохоор Монгол хүн бие биендээ тусалж байгаа юм чинь яг тэр хүссэн хүмүүст нөхцөл дээр шүү дээ. Кофе уухгүй хөксөн хүмүүс өгөөд яах юм те. 안녕하세요. 쿠폰입니다. 쿠폰입니다. 감사합니다. За энэ нөгөө нэг Виктороор орчих. Тэгэхээр забынхаа энэ талаар гарах ба тэр талаар хэр байна. Тэд хоёргүй явчих. Хоёр хос явчих. 안녕하세요. 쿠폰입니다. 쿠폰입니다. 안녕하세요. 쿠폰입니다. 쿠폰입니다. 실제 들어올 때 허리가 잡수는 민호터를 쓰시면 그걸 긴 밤겨봐 혹산 희승 야 그래서 바로서 그러면 그래서 나쁜 민호터 허리 알아 들어오고 이놈이 이렇게 밤겨 어디 민호터를 이렇게 하면 내가 날때 히트 민호터 위 히트 민호터 베스 되게 높지 내가 봤으면 안녕하세요. 쿠폰입니다. 뭐라고? 저기다치 덕주고 쿠폰입니다. 이런 나만 물세서도 맞더라고요. 안녕하세요. 쿠폰입니다. 예스! 제가 그렇지! 고친다 들어가면 없죠? 들어가면 날았지. 자 꼭 그래. Одоо ишээ яах хэрэггүй шүү. Угаасаа 6 минутын дотор юм чинь. Одоо минутаар өсөлчихгүй. 6 минутын дотор би 20 өндөгцөө. Одоо тэгэхээр адьяа 20 хэдэн минутанд өгөх юм бэ те? Хилээг нь мэдэхгүй ч ур чадвараа ашиглан даалгавраа тун амжилттай биелүүллээ. Харин ADIYA яах вэ? За. Цаг яг 40 болсон байна. 감사합니다. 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 자. 아이씨. 여보세요? 감사합니다. 오케이. 다시, 감사합니다. 아이씨. 땡큐.
Thank you. Thank you. Hey, thank you. Thank you. Hey. Thank you. Thank you. Thank you. Thank you. Hello, thank you. Thank you. Hey, thank you. Thank you. Thank you. Миний менежмент амар байхгүй. Thank you гэдэг чинь баярлалаа аваад авахгүй. 감사합니다 гэхээс солонгос хүмүүс гээд тоох. Thank you. Thank you. Hey, thank you. Hey. Өөр хүмүүс. Thank you. Thank you. Thank you. За нэг үлдсэн шүү. Одоо ганц. Hey. Thank you. Yes. Hey. 1 минут, хэдэн минут вэ? 2 минут. Дуусаа. Би харин тактик үүснэ байхгүй энэ. 감사합니다. 그러면 солонгос хүмүүс солонгосуудаа тоохгүй харагдаж байгаа байхгүй. Тэнгэрний thank you гэнэ хүмүүс. Яа, энэ ч ондоо нэвтрүүлэг юм байна гэж ойлгох. Солонгосууд чи өөдөндөө ингэ бошоор тараад байгаа энэ чинь энийгээс сурталж байгаа гэж бодоод байгаа байхгүй. Тэгэхээр эндээс хажууд байгаа болохоор цаа чи thank you 2 минут. Хоёр минут. Түрүү намайг ямар хөнгөө ирсэн. Юм уу гараад мангар гараад ирсэн. Эндээс хоцсон гэж чи юм уу тэр метроны бууд хөнгөө гэж байгаа. Чи чиний тактик юм байхгүй. 감사합니다. юу өөр яг солонгос өөрийнхөө юм яг чи би чи камер байгаа. Thank you гэдэг чи. Энэ метро солонгос биш үү гэдэг авчих. Яасан кэг өгдөг чи. Ийшээс очив. Яагаад энэ ажил төрлөө хийж чаддгүй? Ийм байж чи яаж явах вэ чи? Дэш харч. Юу гард башаа? Баса. 2 минут. 2 минут. 20 минутанд 20 борчоо. 2 минутанд те. Маш их баярлалаа. Тэгээд 20 үйлчлэгчтэй боллоо гэсэн үг шүү дээ. Тэгээд их баярлалаа. Манай гэжээд маш их тусламж боллоо. Баярлалаа. Танаа хөшөө илүү гоё өргөжөөд олон газар салбартай болоосай гэж хүсэн өрөөё гэж. Баярлалаа. Ерөөс батаршиг болтугай. Тэгээд таныг бас 2 минутанд даалгавраа маш амжилттай биелүүлсэн учраас уудаг жимс буюу кагуми хэмээх Японы жишээр байж байна. За баярлалаа. Манай 21,000 реалити шоуны маань ивент итгэгч кагуми. За ингэн за биш үү? Чамаагаа штэ те. Бас нөгөө одоо ийм сайхан одоо Монголдо биш те. Харийн оронд ирээд ингээд ийм эрхлээд те. Кофе шоп ажиллуулад үнэхээр сайн явуулж байгаа чинь би бахархаж байна. Эмэгтэй хүний чинь үнэхээр мундаг байна. Тийм болохоор бас 45% хар шоколад Golden Gobi манай Монголын үйлдвэрлэдэг шоколад байгаа. Тэгээд ёо 21,000 реалити шоу маань ерөнхий ивент итгэж байгаа. За. Баярлалаа. Өшөө дэшээ мандаж ялцж яваарай. Ерөөс батаршиг болтугай. Кагуми. Амар ихлээ. Сайн нэлээд гүйлээ хариалаа. Юу яасан? Эрчүүч нэлээд суларсан баг. Тийм болохоор уудаг жимсээ. Наваага. Их гоё юм бэ. Томат биш юу ч юм бэ. Энэ амар олон улаан лоо тийм хижээлийн байцаа нөгөө өчтөр аягүйх юм шиг тест. Тэр бүгдээр байна. Ой. Яа нэр өглөөний цаа бол шингээд яг өгөх гэж байна. Гэнэс таймд орлоо. Даач тусчлаа. Гэтэ энийга нэ.
Байна энэ хараа. Тэгээ энэ хүрхгүйсэн биш. Энэ их энд нэг чинь. Энд тэнд хамаг хоол иж болохгүй би. Гэртээ очиж хоол идэх хэрэгтэй байхгүй. Тэгээ 21 мянган төгрөngөд таарсан хүнсээ аваад 10 хоног 21 мянган воноор 10 хоног би амьдарч байгаа байхгүй. Тэгээ яг хөө энэ юундч байгуулгын ийм ганц нэг сок мокко тэгээд нэвтрүүлгийн зүгээс өгж байгаа байхгүй. Унгаад сайн ажиллавал унгаахгүй тулд. Тэгээ тийм болохоор энэ минийгаа угаад хөөх юм тэгээ амьдарч ин төө. Жоон гой кофе уумаар хараал өнгөрч байна шүү дээ. Дайлуулмаар 21 гаггүй. За баярлалаа амжилтсан. Хүний нутагт өөр ингэсэн бизнестэй болж үйл ажиллагаа явуулна гэдэг тийм амар бишээ. Зорилгодоо үнэнч мундаг бүсгүйд амжилт хүсье. Бидэнтэй хамтран ажилласанд баярлалаа. Ер нь манай монголчууд дэлхийн хаанч байсан бусдыг дагуулахгүй сайхан амьдарч чаддаг хүмүүстэй. Энэ юу вэ? Хамхтай. Яа өөхт Хамхтай. Тийм. Энийг бол нэг 2-3 порци идэхэд бол хаа амдаа хотоод. Хай. Юу яриад байгаа бэ? Одоо энийг өрчүүлээ адуулах юм бол. Өдөр 500 вон өрнө ш. Би. Амар үнэтэй наач хараач хэрэггүй. Зүгээр харахал үүрэгтэй биш үү? Хотдог. Мянга гэж байгаа хотдог. Өдөрт 1000 үрж болох юм уу? Болно шүү дээ. Чиний ганц хотдог шүү. Би мөнгө олоход гараад 500-аар гаргая. Үгүй надад мөнгө алга харин. Үзээ. Өчөөд ирсэн. Байхгүй. Би мөнгөтэй өсвөл би гаргаад аавна. Байхгүй. Энэ дөрөв чинь яаж юм. Энд энэ да. За дөрөв чи энд. Биш ээ. 500 гаргаад ичээ та. Чи 500 гаргаад ий. Үгүй 500 гаргаад. Би бол цагаан хот. Хөөе. Хөөе маа. 500. Наад 500 вон байна. 500 идэх юм байна. Очоод хот ич. Үгүй 500 байхгүй. Чи 1000 өгч тэгээ 500-аар яагаад байхгүй. Яг талаар нөгөө гэж унахаас өмнө ичээ. Ичээ. Чи зоригтой байл та. Чи идчихээ мань чамаг төвшөөд өгч. Би яг унахад иргэн. Би зүгээр чамаг төвшөө заяа. Одоо метроны доошо буухад толоо иргэн шүү. Чи зүгээр. Чи идчихээ би чамаг төвшөөд яа. Хурц чи чиг. Хурц. Мөнгө өгчөөр гэж. Тэ хотлоо төрөвчтэй шив. Хэрэгцээ. За тэгье. Чи 1000 гаргач би шан 500 вон өгье. Өнөөдөр наахаар чинь юм бодолтож авах хэрэгтэй. Үгүй чи. Үнэхээр үнсэж байна. Би ч өөр. Чи. За чи жоо жонтогтой байл та чи. Надад 500 байхгүй. Наад чи 1000 өг надаас 500 ав. Мөнгө байхгүй гэдэг чи. Чи төрөв чи энэ ч байга би мэдээд нь шүү. За 1000 гаргаад. За юмгүй. Ингээ. Хорот заяа. За хорот заяа. яа. Хин дэс нэгнийгээ 500 зүгээр даач. Хаяам тэр юм бэ чи. Тэгэж тань. За Хидэрий. нэгээр л Гого яг 500 гаргая. За хорот чи юм яа. чи тэгтээ даачтай намайг 500 даах юм намайг. А? Даах юм уу? Ой намайг чи дийлэрсэн үг. Үгүй өчнөр. За 500 юм авъя. за тэгвэл хорот чи Юм авъя. Үсч өгөх гээд штэ. За 500 чи үнээр чи 500 өг. за маа. Йой. Хорот маа. Би энэгээр чи юм авах би шал өөр төлөвлөгөөтэй байхгүй юу? чи зүгээр наа төндгөө март. Одоо хайж нэр. Чи тэгээ өнөөдөр юм бодолж авахгүй мó? А? Юм бодолж авахгүй мó? Ингээ 500 ингээ үлдлээ шүү дээ. Чи энийг хайдаад одоо өдөр нэг үйл дарчил та. Тэгээд орой хоолоо хийгээл иччихтэй. Чам хоол их юм байгаа. Байгаас би нэг бүс авсан шүү дээ. Надад байхгүй. Тэгэхээр удаа авсан юм. Үгүй чинийх чинь өдөр 500 биш 5000 ч өрсөн болно шүү дээ чинь. Би орой юм авах хэрэг чи миний мөнгө чи чад. Чи 4500-аар авч чадна шүү 5000-аар биш. Ямар ядгаат юм бэ? Баха юм чи. Тэр нэр үнээр алж ийн үү. За. Аа. За яа. Чи өөр яа өөр. Сошигнээс хазааг байгаа шүү дээ. Яа. Хөө нүд харга болж чадчих гүйлгээд үү. Наад хот токон дэр өглөө шүү. За. Халуун мэн өгөө. Аа? Маа энэ тал хүртэл бит том хацаатай.
За хой. Болоогүй талд нь ороогүй. Яг энэ ч нэрдээ талд орно шүү. Энд чинь доош нь арилсан байгаа сте чи. Ийм. Дээкэн чинь нарийнхан байсан. Одоо энэ хараа ийм биш. Яг талд нь юм. За тэнийг ч дагараач юм уу? Дээш нь чи илүү гарцсан байсан шүү. Юм яг талаар нэг сайд хэллээ шүү. Well, асуунд ч юм уу намайг 500 өндө гүйсрэн шатаачаад. Яг 60-40 батлаа. Тэнийгтэй дагараа одоо. Би харин 500 вон өгсөн шүү. Бис өгсөн шүү. Чүм өөрөө. За худлаа. Бажа. Гарын одоо маш их бэлэн. За том хазуур хогч юм уу шишүү. Баатсан зүг жижиг баатсан зүгийг талаар нь идэж штеп. Хэм өстэй. Хордлаа та яа. Ямар зүг идэх вэ яараа. Зүгээр хороо хөхөд хоолой биш шидэж шүү. Энэ нөө моосны нөхрөө энэ рүү хороо гэж хийж шүү. За. Ядраа. Түмөө очиж би очиад аваа идэж шүү. Бисээ за. Бүр тэрний цаагаар идэж шүү. Яа. За. Оо яа. Яачаа шумо. Төмөр яах вэ? Урамш гисэ. Чимо. Гага өөрөө би энэ хавд өөрөө үдчихэж юм олж идэх шиг. Яг харгуулагч. 500 вон нийлүүлж худалдаж авсан hot dog. Манайхаар бол гуриланд ороод шарсан халуун зайдас. Өөрийнхөө хувийг идчихээд үлдснийг нь шийдчихнэ гэж арайч сансангүй. Хүний нутагт адилхан 21,000 воноор амьдарч байгаа найзыгаа арай ширүүн чадчихлаа да янз нь. Эсвэл эрчүүдийн тоглоом хатуу гэж ийм юм болов? Санааг нь гаргасан Адъяа хоосон хоц руу хөөрхий. Одоо яа гихв? Зочид буудлын руугаа л буцхуу да. Тэгээд хүн юу хийн түүнийхээ хайрыг өөрөө хүртдэг гэдэгтэй адилхан. Өнөөдөр Адъяагаа хорлсны үр дүнд би өөрөө худалдаа авалт хийсэнгүй. Тэгээ нэг hot dog-роос 3 хацаг шиг болсон өөр юм шилсэнгүй шүү дээ. Одоо яаж Адъягийнхаа 500 воныг нөхөж өгд юм байгаа юм. Нэг юм аваад өгч энэ төр гэж ботсон юм л да. Тэгээд тэгсэн чинь нэвтрүүлгийн дүрмд би өгчлөхгүй байна л да. Би өгж болно. Адъяа авчлахгүй. Тэгэхээр одоо Адъяагаа хөрхий яад юм байгаа юм. Муна айцгаа. Хүний газар ирчээд өсгөө ирэхэд 500 вон нөгөөд хандаа нэг юм аваад хуваагаа тэнцүүхэн хуваагаад идчихье гэж хахад нөгөөдг нь авчиад шийдсэн зүгээр эхлэхгүйгээр санагдал гэсэн юм л да. За яг тэгэл учир нь алдахгүй л гэж. Маргааш нэг хоолой арай жоохон өөрчлөхгүй. Өнөөдөр чи одоо энийг маргааш өглөө дахиад энийг хийдэг. Oh my god. Тэгэхээр маргааш нэг энэ хоолныхаа завсараа бас нэг юу юм байгаа тийм нэг юм авчуулаад нэг юм итгэхгүй болохгүй. Би ч ингэ тэмдэглэгээ хийцүү. Миний над чи 20,000 вон байгаа. Картанд 1,000 вон байгаа. Өчигдөр 5,000 вон өрсөн. Өнөөдөр 500 вон өрсөн. Ингээд би энийг өөрөөр хэлж болохгүй дураараа бичээд тавьчихъя. 5 дахь өдөр нь бид нөгөө нэг хоног дээр би энд хоол хийж өгнө. Тэр өдрөө энийг хуулж авах мартахгүй хэрэгтэй. Айгуул Адъяа орж ирж манай өрөөнд хоол идэн би Адъяагийн өрөөнд орж хоол идэх шүү дээ. Тэгэхээр тэр өдөр л энийг даалт хийх хэрэгтэй гэдэг юм бодохгүй Адъяа богдоо. Кофе уу яах вэ? Чим. Өглөө өрөөдөө кофе уучих.
Өглөө усаад явах хар код руу гарч усаах л. Ла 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 ла. За уцаа зэмлээ да. За тэгээд миний хаалч одоо нэг сонирхолтой биш те. Энэ үзэгчд бараг энэ нэг юм одоо болиосоо л гэж байна. Миний хаалч сонирхолтой биш. Миний хаалч яг өчигдөх өнөө өглөөнийх яг адилхан. Нэг аяг будаа хийлээ. Байцаагаа гаргаж ирлээ, ороод ирлээ. Миний байцаа бол одоо хангалттай байгаа. Бэж. Өнөө орой нэг идлээ, маргааш нэг идлээ, өглөө нэг идлээ. Маргааш оройд энэ хүрэх ёстой шүү. Энийг би нэг 3 өдөр татаарай хэрэгтэй. 3 өдөр батарейд хэрэгтэй. 3 өдөөс 3 өдөр өглөө орой батарейд хэрэгтэй. Одоо энэ чинь нөгөө мөнгөний боломжноос болоод яг гоё ингээл те. Тэгэл одоо ингээд өмнөх нэвтрүүлэг чинь одоо ингээд хүмүүс оролцохтой гэж юм ханаар ингээд айгуу гоё тоо хийгээс те ингэж ингээл ингэж одоо надад бол идэх шаардлага байхгүй шүү. Угаасаа тэгээд байх чинь нөгөө мөнгө хөрөхгүй юм чинь. Тэгэхээр одоо яаж юм хөө зүгээр л одоо өөртөө мөнгө их авч үлдэхийн тулд тэгэл нэг зүгээр л гүрий гэдэг бариад байгаа байхгүй. Харин чи хэр гүрий чадж байна? 4 өдөр ухаалтаа унчих нь 5 дахь дээр унчих нь. Гэхдээ ер нь бол юугээл мөнгөтэй гэж ухаалтад унтглаа яг хөө. Бүр үсэл болохгүй л тэр мөнгө өрнө шүү дээ. За. Яг гөрөнгөлж унлаа. Хоолойийнэ. MUUJIG стакай. Өнөөдөр хайрын 500 вооны мань шаал дэмээ авч шитчих жоохгүй хөг юм уу? Чинхэн өөдгөө зан гарсан та. За өнөөдөр өлсөн юм жоо томхны хийнэ. Яа үнэхээр өлсөж шаам. Яс магтай хамгийн том бахмаа. Яа. За энэ мө хотго 90 мотой одоо. Ой өнөөдөр чарна өлсөндөө харин бяртай байна уу юу? Өлсөд махан тэгэрсэн ч аваа хурдан гэрч бич. Читрэ. Эмээ авчид энэ юу юм бэ? Дахин юм ахны маань ясыг зүгээр арай амар бэц яачиж. Чавчаа хийцэн. Шал эми уулын дээр 500 вон маань байсан бол өдөр жоохон үл дарчих байхгүй. Тэгсэн чи тэнэг мө чорч арай авчиж чулууд. Шал тэнийгээд тэнээ. Яа би яг амар үлсэж байна. Тэгэхээр ёо ядчих нь хутан ямар зөв юм бэ? Ядраач. Хальч гэсэн чам шүл гарах. Яа. Энэ утгаараа алах юм байна. Йоо, ингэж махцах гэж нэг үл хэцүү мэнэ үү. За стан сайхан шүл ууя. Яг унсан тохиолдолд бол арай алданых нь бариад авах баха. За. Одоо таач. Өглөө гарахтаа усын ч гардаг гэж. Таванда. Шохон шиг нэгний дэ очиад энэ хоол хийж идэх сайх штэ. Тэгээ манай тэр киноны дэс сургуулийн доотлын гонц гэхгүй Нансаа хичээн гонц гэдэг. Нансаа гэдэг эзэнтэй. Нансаа хичээн гонц нэрлэлтэй байдаг. Тэгээ Нансаа хичээн гонцонд орол. Асалтай гэл. Зөөлхөө тэгэл. Мөнгөтэй үедээ баян шийч. Мөнгөгүй үедээ станаар урданд 30 тэгэлдэх гэл. Тэгээд жаал нэг хоол зээлж аваад тэгэл. Адъяа гал дуудана. Эргэл Нансаа тонгоч. Чи мөнгөө заа гэж зутаж. Тэгсээр бол нэг бүр ширээ дараад л дараагийн зээлэнд орж юм да. Тэгэхээр биднээс төрөл гайгүй байсан. Эднээс чинь дээд хөрсөд вишн доод хөрс. Тэгээд эднээс чинь юу яагаад? Үнсэг телевиз нэвтрүүлэг хийчихсэн. Өглөө хөтөлбөрт. Тэр чинь бас хөөхөө цалин айлсгүй эднээс чинь зохион хэмжээнд нь ороод нэг бага хэмжээний мөнгө төгрөг олчихно. Тийм болохоор чи эднээс чинь айлсгүй нөгөө нэг
энэ хажуутлын сургуулиудын ASK нэвтрүүлэг тэмцээнүүдэд ч тэр мэрийн чинь бэлдүүл чинь мөнгө олчихно. Тэгээ гайгүй. Бас мөнгө төгрөг олчдгүй байсан. Энэ гурван гатсан байдаг энэ бороо шүү тий. За болчихсон. Яа, үнэхээр үлсэж чинь нэрээ. Газа жоох нэмт юм лөө. Эд. Бошоохон шиг буслах. Сайн байна уу? Хоол минь. Чамаага ямар их санавдаа гэж. Нэ ээж хоолоор хөмбөрл дуртай тийм. Одоо энийгээ ичээл ямар ч юм хөдөлгөөн хийхгүй, хоолоо шингээхгүй тийм. Шууд ингэ отоод. Нүдэл ань өөр ямар ч хөдөлгөөн хийхгүй. Хамаг хоол шингэж байгаа. Мөөжигч гайвууха. Тэгээ хот-дог талан итсэн шүү дээ. Жинхэнэ зөв юм. Би нэг юм мөөжиг хийж чадна. Нэг авахгүй болохгүй хэрэгжээ. Хоолоо ичлээ. Дахиад нэг жоох ичхүү. Адъяа өөрийгөө бариараа өгдөө идэхэмгүй болчих шүү. За ADIYA уугаар бааны хооронд ороо устсандаа аваад нүүр гараа шүд амаа ууя да. Энэ хоолоо таглахгүй бол харагдаад байгаа байхгүй. Боллоо. Би шаарлаа. За шүтөх. Өнөөдөр маргааш юу авах вэ гэсэн. Зах руу бол ороод хилийн юм, бөөний юм авахгүй бол ширхэх юм авдаг. Тэгэхээр ми маргааш юу авах ерөөд бол тооцоолчиход. Гэхдээ би маргааш бараг дэлгүүр авах. Дэлгүүрээс нэг ганц ширхэг юм авъя. Юу ширхэх юм авах асуудалтай. Би одоо аль чадлаараа л тэгэлээ. Гэхдээ одоо ингэ магадлалаараа бол заяа. Миний энэ будаа маргааш намайг хоолно. Энэ 70 байцаа маргааш намайг хоолно. За би маргааш нэг худалдаа авалт хийгээд тэгээ тэр худалдаа авалтанд нэг амтыг арай өөр болгоод хоолж байгаа. Би 4-р өдөр бол ялч одоо юу яаш та. Дахиад бас нэг хэсэг юм мөнгө үргэлж дахиад одоо би 4-р өдөөс 500 юугаараа воноор юм авч идэггүй байна. Мэдээж бас нэг 2-3 мянган үржил таарна. Ягаад гэвэл нөөц дуусч шээ. Гэхдээ би бол аль болох өшөө гямдаагаад авч үлдэхийг үзсэн дээ. Тэгээ хэрэгтэй хэсэг нь өнгөө яаж баахурах вэ? Одоо бол төлөгдөж байгаа ойлгомжтой. Төлөгдөхгүйгээр болох ямар ч үндэсгүй юм байлээ. Одоо ингээд шүлэн дууссан. Тэгээд ингээд гал нь хурцтай. Энэ хамгийн баг дээр ингээд. Тэгээ нэмхэн тогоотой. Тэгэхээр нэг дудааны хамаа дээд хэсэг ингээд шүлэн дуусаад ингээд гоё агшаа сэвсэтлээ доороос өссөн шатаачлаа. Гүр явж байгаа. Тэгэхээр одоо тэгвэл Үнэхээр бараг 40% нь бол нэг будаа агшихтаа л 40% ингэж байгаа шүү дээ. Одоо агшаагчтай байсан бол одоо эн чинь надад тэгэх юм бол би чинь ийм аягны тал будаа агшаа шүү дээ. Аягны тал будаа агшаахаар ч л аяг гаран ших юм. Тэгэл надад хаваасах байхгүй. Ах тэр бол түлээдэг бол. Болцоо. Хүнд бит ерөөс хүнд битээ алдаа өгч ямар өнөө үгүй. Өөрөөсөө хайх хэрэгтэй байхгүй. Тэр хорол гэж асар баг. Тэр ерөөсөө төлөвлөлт нь маш нэмэх. Би тийм бодооны хэлбэрийг харагдах. Болоог харагдах гүр хийсэн. Амсах хэрэгтэй байж л те. Усан дээр нэгээд төсөн болох амсахгүй гэсэн. Энэ өглөөний бодоо. Өгөөний үлдэн. Ингээл гүрийгээл зүгээр. Тэгэл цааш хоогч байгаа юм да. Хөдөөнийх нь махчаанаа л үгүй шүү дээ. Тэгэхээр л манай эмоц ил. За мөөжгүй. Гэл. Отгоор сууг. Одоо нэг би ч мах идэггүй ясмулждаг юм баггүй. Ингээд ясвахын бол бүх махнууд ингээд жиргээд хүмүүст өгөөд ясанд нь жоохон махнууд нь үлдээдэг. Тэрүүнийг ингээд аваад ясанд нь юу ч байхгүй болдго юм үлчээд бүр хобби болсон. Ингээд ямар ч хүмүүс ой нохоод юм үлдээ чинь нохоод юм үлдэх хүн нохоод хин болтно гэж. Тэгэж кайпердэг хүнийг хүмүүс нөгөө мэддэг найз төгтөд бол хараад шиж яваас гэж. Нэг ахтар сүлтээ Европын хоол хийгээд ахгүй бол Аны зүйл хоол болгон дээр ядсан хоёр ясан дүү.
Хөмөрмөлж. Көчөөд мөн хараад ий. Үгүй л үү. Хөөсгөр. Хөөсгөр. Тэр үсэн үсэн. Яа гүмсэхгүй. Ангын. Дурсамжтай да. Хочм ярьсан багт. Махгүй хоол идэж байгаа болоод ч тэрүү эсвэл махаа санаж байгаа болоод ч тэрүү мөөжиг махны талаар л их ярьлаа. Ер нь будаа далайн байцаа хоёрыг хоол гэхэд ч хэцүү юм. Хэрвээ бүсгүй хүн байсан бол энэ зэргийн хүнсээр 10 хоногийг ядах юмгүй давчихна. Өнөөдрийнх шиг гүйж, зүгтж, тэмцэлдэж, ачаалал ихтэй өдөр хоногуудыг бол ийм хоолоор даван тулахад хэцүү л байх та мөөжгөө. Яг ингээд нөгөө өссөн байж байгаад ингээд нэг юм аяг будаа итгэж ходоо дүүрч штэ. Тэгэхээр нөгөө ингээд нүд анилдаж яа л та. Янгал ирэл халуун над будаач ингээл халуун хооллоод орцохоор ходоо нөгөө яг цадуу гүйл ингээд зүуд нойр урчил та тэгэл. Одоо нөгөө жоох ямар ч зэн уцаа хол тавьчаад уцаа ороод нөгөө фейсмэс рүү ороод гэл тонгоцол эхлэх бол нойр сэргээд сатаарч. Тэгэл нэг сатаарал 30 юм уу 40 минут болдог ч юм уу дөнгөд л ходоод ч дахиад хонголцож магадгүй. Тэгэхээр яг энэ төр унтаал өглөө болох хэрэгтэй. Чансан мах зүдэлж хонно. За. Юу яана? Нэг маск ий тавьж үзнэ. Тавих гэж сүйдийн тавьнахаа. Тэгээ энэ солонгос жүжигчин эрэгтэй эмэгтэйгүй энэ нөгөө маскаас хэрэгэлдэг гэсэн. Тэгэл цагаан багаан гэдэг. Тэгэхээр энэ солонгосын уур амьсгалчин чиглэг баха. Манай чиглэгч дуусаа ингэ тойроод л ус байгаа юм чи. Манай монголчин хатуу уур амьсгалтай гэж явдаг үст тий. Ийм хэд төрхтэй махтай чи хэд төрхөө байхгүй ч. Яг энэ дээр байгаа шиг ингэ нүүрээ тойрол төрөх хаа. Тэгээ яг энэ дээр байгаа шиг ингэ нүүрээ яг ингэ тойруулаад тавих юм шиг. Яа, өнгө ороод яваад гэхлээ. За. Өдөр юу яана? Эртхэн унтна. За, зурж тааш. Юу яа? Энэ гэрласан. Ой, энэ энэ тэтгэж голден гоби яг шалгал амжаасан. Таамаг дэвштэй. Үнэхээр ядарлаа. Амтатгна. Йоо, ямар гоё юм бэ. За. Өнөөдрийн ажил нэг хатар хүнд байсан мөн. Тэгтээ яг бай. Мөөжигийн тэр мө хот дог мөн шидснийг статус бол гайгүй өдөр өнгөрлөө. Орой хоол ер нь сайхан байлаа. Өсч өгч илээ. Ямар ч гомдтой хоол ийч өөр итгэхгүй байна. За тэгээд маргааш уулзцгаая. Баяртай. Сайхан уулзгаагаарай. Маргааш би хичээж ажиллана.
Үндэсний контент 21,000 реалити шоу нэвтрүүлгийн 2 оролцогч өнөөдөр яг адилхан 500 вон зарлагдсан. Гэвч Адъяагийн хувьд тэр нь ашиггүй худалдан авалт болж таарсан. Мөөжгөөс болж тэр шүү дээ. Нэг нэгийгээ дөнгөөдл энэ удаагийн 2 оролцогч нэлийн хүчтэй өрсөлдөх бололтой. Өмнөх зурлуудаас ялгаатай нь оролцогчид хинтээ өрсөлдөхөө анханасаа мэдсэн, хамт нисэх онгоцоор ирсэн, зарим нэг ажил даалгаврыг цуг биелүүлэх учир ширүүхэн тулаан өрнүүлж, нэг нэгэн лүгээ сэтгэл зүйн дайралт их хийх бололтой. Юу тач цаашид юу болохыг харж илвэ. За үзэгчид минь маргаашийн нар жаргаж, бүрэнхий ноёлсон үдэш болцсон цагтаа эргэн уулзтлаа. Баяртай. Сайхан амраарай. Энэ өдөр үндэсний контент 21,000 реалити шоу нэвтрүүлгийн 2 оролцогч 2 янзын даалгавар биелүүлнэ. Тэр 2 даалгаврын нэг нь шагнал шиг, харин нөгөөх нь шийтгэл шиг байх болно. Бацгаа гэдэг. За. Хөө. Хичээс зүгээр хоодог гэж байна. Гэхдээ аль аль нь урамшуулалтай. Урамшуул нь манай хоёрт амьдын эрдэс байдэс тэжээл өгөхөөс 21,000 реалити шоу нэвтрүүлгийн ивент итгэгчдийн бүтээгдэхүүн байх болно. Мэдээж сонирхолтой хөгжилтэй бас донсолгоонтой өдөр хоногуудын нэг л байна да.